Урлын үнийг уушидтаагаар 50% нэмнэ гэж үйлдвэрлэгчид мэдээллээ. Хүүхдийн мөнгийг зөвхөн зорилтод бүлэгт өгөх нь тохиромжгүй гэв. Бүгд найрамдах хятад ард улс 30 жилийн түүхэндээ анх удаа эдийн засгийн өсөлтөөр бүс нутагтаа хойгоор орлоо. 2023 онд төсвийн хөрөнгө оруулалтын ажил шинээр хийгдэхгүй гэлээ. People Cloud компани нь Astana Hub-ийн хурцхур хөтөлбөрийн шилдэг 3 компани нэгээр шалгарлаа. Үзэгчтэй орой мэнд хүргэе. Тэнгэр телевизийн 7.10 мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. Урлын үнийг үе шаттайгаар 50% нэмнэ гэж үйлдвэрлэгчид мэдээллээ. Тэд сүүлийн 5 жилийн хугацаанд алдагдал үүрч ажилласан эдийн засгийн хямралын энэ цаг үед алдагдлаа үрээд цааш ажиллах боломжгүй болсон тул үнэ нэмэхээс өөр сонголтгүй болсон гэлээ. 1 кг гурлын үн 1100-аас 1200 төгрөг байна. Энэ үн цаашид хамгийн ихдээ 1800 төгрөг болж нэмэгдэхээс аргагүй болсон гэдгийг Монголын гурил үйлдвэрлэгчдийн нэгдсэн холбоо мэдгэлээ. Үүнд Улаанбуудаан үн голлон нөлөө үзүүлсэн гэлээ. Бид 1200 гэдэг үн дээр тулгуурлан үзэхэд гурлын үн мөн 50% нэмэгдэх буюу 1600-аас 1800 хүртэл үе шаттайгаар нэмэгдэх ийм нөхцөл байдал үүснийг одоо ард иргэд харилцагч та бүхэндээ албан ёсоор Монголын гурил үйлдвэрлэгчдийн холбооны холбооноос болон гурилын үйлдвэрүүдийн төлөөлөл захирлууд ингээд албан ёсоор мэдэгдэж байгаагаа илэрхийлж байна. Гурил үйлдвэрлэхэд шаардлагатай түүхийд бүтээгдэхүүнүүд өнгөрсөн оны энэ үеийнхээс 71% өссөн байна. Өнгөрсөн хугацаанд алдагдaltaй ажиллаж ирсэн гурил үйлдвэрлэгчид цаашид үйлдвэрүүдэд авч үлдэх тал дээр анхаарч ажиллахаа мэдгэсэн. Тиймдээ ч зах зээлийн хуулаараа үн нэмэгдэж байгаа гэлээ. 18 онд хэл бид нэр 12 гурил үйлдвэр жигд тогтвортой 24 цагаар үйл ажиллагаагаа явуулаа. Гэтэл өнөөдрийн байдлаар 21 22 оны байдлаар жигд 24 цагаар үйл ажиллагаа явуулдаг байсан үйлдвэрүүд маань 50% зогсолт хийсэн. 6 сар ажиллаад 6 сар зогсож байна. Одоо шатаралтай үн нэмэгдэнэ. Яагаад гэхээр ахад энэ үйлдвэрлүүд зогсох, ахад хэд хэдэн үйлдвэрүүд хаалгаа хаах ирмэгдэр хөвцөн байна. Эдийн засгийн хувьд. Монгол улсад 70 гаруй гурилын үйлдвэр бүртгэлтэй байдгаас өнөөдрийн байдлаар 12 үйлдвэр үйл ажиллагаагаа тогтвортой бос байдалтай явуулж байна. Тэдний 4 сүүлийн 1 жилд үйлдвэрээ зогсоож хаалгаа барьжээ. Одоо ажиллаж байгаа 8 үйлдвэр 50% зогсолт хийгээд байгаа гэсэн мэдээллийг гурилын үйлдвэрлэгчдийн холбоо мэдээллээ. Энэ удаагийн эдийн засгийн хямрал санснаас урт хугацаанд үргэлжлэх нь гэж эдийн засгийн хөгжлийн сайд өнөөдөр 2023 оны улсын төсвийн төсөөллийг танилцуулахдаа хэллээ. Эдийн засгийн хямралыг даван туулахын тулд тогтворчлуулах төсөв төлөвлөлөө гэж мэдэгдэж байна. Тухайлбал энэ жилийн төсвийн хөрөнгө оруулалтын ажил шинээр огт хийгдэхгүй нэ. Монгол банкны гадаад валютын нөөц оны эхэнд 4.4 тэрбум доллар байсан бол одоо 2.4 тэрбум болж буурсан байна. Энэ буурал төлбөрийн тэнцлийн алдагдалд хүргэж цаашид ч нөхцөл байдал муудах гол асуудал болно гэлээ. Тиймээс төлбөрийн тэнцлийн шокноос гарахаар 2023 он буюу сонгуулийн өмнөх жилийн төсвийг улс төрийн зориг гаргах төсөв хийлээ гэж сангийн сайд мэдгдэж байна. Эдийн засгийн хүнд нөхцөл байдал тодорхойгоо олон зүйлүүд эх хонд үргэлжлэх нэ. За тийм учраас одоо бид эдийн засгийн хөгжлийн одоо яамтайгаа бид ярилцаад энэ төсвийн бодлогыг одоо мөнгөний бодлого одоо том макро бодлогууд маань одоо харилцсан уялдаатаа бие биенийг нөхөж ингэж хавсарж ажиллаж байж ирэх онд эдийн засгаа тогтворжуулах томоохон юм макро зорилт тавьсан ийм төсөв болж байгаа. Ирэх онд төсвийн хөрөнгө оруулалтын нэгж ажил шинээр хийгдэхгүй. Учир нь өнгөрсөн жилүүдийн хөрөнгө оруулалтын ажлуудын төлбөр болох 2.5 их най төгрөгийн үр төлбөрийг барагдуулна. За гүйцэтгэлд суурилсан урамшуулал, өртөгт суурилсан санхүүжилт гэх зарчмаар төрийн албан хаагчдын цалингийн системийг өөрчилнө. За үүн дотор орон нутагт ажиллаж байгаа төрийн албан хаагчдын цалинг 20% нэмэгдүүлнэ. Ингэхдээ орон нутаг өөрөө төрийн албан хаагчдынхаа цалин үүн дээр нэмж нэмэх боломжийг олгож байгаа юм байна. За хүүхдийн мөнгийг нийт хүүхдийн 91% авахар 1 их найд 394 тэрбум төгрөг төсвөлжээ.
нийслэлд одоо өрхийн орлогын дундаж орлогын хэмжээ 1.9 одоо сая төгрөг, орнуудад 1.5 сая төгрөг. Ингээд дундч нь бол 1.7 сая төгрөг. Тэгэхээр 1.7 сая төгрөгийн дундж хэмжээг 2 дахин гэж тооцоогоор ер нь 3.5 сая орчим үе түүнээс дээш орлоготой хэсэг нь бол одоо нэлээд тийм өндөр орлоготой ийм өрхийн орлогын ийм ангилалд байна гэсэн үг. Тэгэхээр энэ нь одоо нийт хүүхдүүд юм байна. Одоо 91 одоо хувь нь одоо хүүхдийн мөнгөө цааш хэвээр хадгалаад үргэлжлээд явах ийм боломж бүрдэнэ гэсэн үг. Мөн хэд хэдэн татварт өөрчлөлт орулж байна. 2027 он хүртэл хөдөө аж ахуйн салбарын боловсруулах чиглэлийн үйлдвэрийн тоног төхөөрөмжийг галийн татвараас бүрэн чөлөөлөх IPO гаргасан уулуурхаан бус компани хувьцааны ногдол ашигын татварыг 5% болгож бууруулах, за хөрөнгө оруулалтын сангийн татварыг тэглэх, хүн амын орлогын албан татварыг шатлсан хэлбэрээр авах харуулжээ. Одоо бол ерөөс яг шатлал байхгүй 10% л ийм татвартай байна. За тэгвэл 0-оос одоо 10 сая дээр 10% хэвээрээ. За 10 саяас давсан 15 сая төгрөг хүртэл орлого төр давсан хэсэг дээр нь 15%. Давсан хэсэг дээр нь. За өөрөөр хэлбэл 12 сая төгрөгийн одоо сарын орлого шүү. Сарын орлоготой бол 10 саяас нь одоо 10% буюу хуучнаар нь одоо сая төгрөг. За 2 саяас нь 15% буюу 300 мянган төгрөг. 10 сая 300 мянган төгрөг байх жишээтэй. За 15 саяас дээш давсан хэсэгт нь одоо 20% татвар ийм одоо шатсан татвар байна. Засгийн газар ирэх 3 жилд баримтлах стратеги танилцууллаа. Дараагийн 3 жил шин арилжааны бонд гаргахгүй, гадаа зээлийг зөвхөн шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэхэд зориулнаа. Төсөвлөр жил бүр 250 хүртэлх сая долларыг үндсэн зээлийн төлбөрт өгч байх юм байна. За эцэст нь 2023 онд Монгол улсын эдийн засгийн өсөлтийг 1.9%, экспортыг 2019 оны хэмжээнд хүргэх, инфляцийг оны 2 дугаар хагасд 1.5 тонд барихаар төсвийг төлөвлөжээ. Монгол улсын төсвөөс 1.5 их найт төгрөг буюу нийт зарлагын 16% хүүхдийн мөнгөнд зарцуулж байгааг улсын хурлын дарга мэдээлсэн. Гэхдээ төсөвт ачаалал болж байгаа энэ мөнгө Монгол улсын хувьд ядуурлын хувийг бууруулах нийгмийн хамгааллын арга хэмжээ болж байна. Одоогийн аргачлалаар зорилттой бүлгээ тодорхойлж хүүхдийн мөнгийг зарим хэсэгт олговол энэ нь буруу шийдэл болно гэж өнөөдөр манайд ярилцлага өгсөн их сурвалжууд үзэж байна. Халамжаас хөдөлмөр шилжүүлэх бодлого баримтлаж ажиллах талаар албаныхан мэдэгдэж эхэлсэн. Тиймээс эх хонд хүүхдийн мөнгийг зорилттой бүлэгт олгож эхлэх шаардлага үүсэл байгааг мэдээлж байгаа юм. Энэ талаар бид сахилгачдын байр суурийг асуулаа. Монгол улсын хувьд хүүхдийн мөнгийг зөвхөн зорилттой бүлэгт өгөх нь тохиромжгүй шийдэл болно гэж манай их сурвалжууд үзэж байна. Хүүхдийн хаа мөнгө рүү, хүүхдүүдийн хаа боломж руу гард үрхээс илүү тийм үү цөөхөн хүмүүс их баялаг хийгээмж байгаа тэр хүмүүсийг жишээлбэл дэвшилтэт татварын бодлогоор ч юм уу прогрессив бодлогоор ингээд төсөв нэмэгдүүл. Хүүхдийнхаа мөнгөөр амьдэрдэг олон өрхүүд байгаа. Тиймээс зөвхөн зорилттой бүлэг гэдэгт багтаагүй арай гэж амьдрал авч явж байгаа тэр хүмүүсийн одоо боломжийг авах замаар тэднийг одоо орхиод зөвхөн зорилттой бүлэгт гэх юм бол тэр нөгөө нэг 50-60% та ядуурлалт нөгөө эрсдэлт бүлэгтээс өмөр чинь шууд доошоогоо ядуурлал руу очив. Хүүхдийн мөнгөнд нийгмийн хамгааллын бодлогын арга хэмжээ гэж нийгмийн бодлого судлаач Инхцул өөрийн Twitter хуудаснаа байр сууриа илэрхийлжээ. Тэрээр хүүхдтэй болох үед айлт зардал нэмэгдэж орлого багасдаг. Хүүхдийн мөнгөнд энэхүү орлогын гачигдлыг шийдэхэд маш чухал үүрэгтэй үрдэн бүхий арга юм. Монгол гэхэд хүүхдтэй айлбарт хүүхдийн мөнгө өгөх нь ядуурлын төвшин 33-14% болгож буурлана гэж UNICEF-ийн судалгаанаас иш татжээ. Дэлхий дээр ямар нэгэн байдлаар хүүхдийн мөнгө олгодог нийт 108 улс байдаг. Эдгээрээс 23 нь хүүхдтэй айлбарт тэтгэмж өгдгийн нэг нь манай улс юм. Олон улсын валютын сангаас халамжийн бодлогыг зорилттой бүлгүүд рүү хүрэхэд илүү анхаарах шаардлагатай байгааг сануллаа. Учир нь халамжийн хатгаарсан бодлого нь чинээлэг иргэдэд завших боломж олгож байгаа талаар хэлсэн юм а. Энэ талаар манай сэтгүүлч Хашлавын бэлдсэн мэдээллийг одоо хүргэе. Өнөөдөр олон улсын валютын сангаас халамж зорилттой бүлэгтээ хүрэхгүй байна гэсэн дүгнэлтийг гаргасан талаар мэдээллээ. За үүнээс гадна өндөр орлоготой иргэдийн иргэд за айл өрхийн хүүхдүүд хүүхдийн мөнгө авахгүй гэдэгт санал нэгдэж байгаагаас илэрхийлсэн юм а. Одоо яг одоогийн ингээд хавтгаарлуулан олгож байгаа хүүхдийн мөнгөний хөтөлбөр бол одоо чинээлэг бүлгийн хүмүүст илүү хөвөөчтэй байна гэж дүгнэж байгаа. А тэгээ яг үнэхээр тэр хэрэгцээтэй ядуу өмзөг бүлгийн хүүхдүүдэд төдийлөн тэр бүр хүрч чадахгүй байноу та гэсэн бодол төрсэн. Тийм болохоор одоо ийм зорилт бүлэг чиглүүлээд
чинээлэг бүлгийн хүүхдүүдэд бүлгийн одоо хүүхдүүдэд энэ мөнгийг өгөхгүйгээр үссэн одоо хэмнэлтийг тэр ядуу эмзэг бүлгийн хүүхдүүдэд илүү сайн одоо олгох тийм төслийг бүрдүүлэхэд анхаарах хэрэгтэй. 2022 оны төсвийн харахад ихний хагас жилийн байдлаар 2.8 их найт төргийн чиглэл зарцуулагдсан байна. Тэгэд мэдээж цаашдаа бас нэмж харна шүү дээ. Тэгэхээр энэ бүх одоо эмзэг бүлэг буюу орлого багтай айл өрхүүдийг бид нар төрцхийнхаа бодлогын хэмжээнд халамжилж, дэмжиж, тэтгэхээс өөр арга байхгүй. Тэгэхээр оновчтой бай буюу зорилттой бүлэгтээ дөрвөн одоо дэмжлэг болох уу ийм л одоо төсвийг зоо гэж одоо дотоод эдийн засгийн бид нарт хэлж гээд олон улсын баалган хэлж гээд. Олон улсын валютын сангаас Монгол улсад дотооддоо макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах шаардлагатай байна гэдгийг өнөөдөр нэмж онцолсон. За үүнээс гадна төсвийн төсөлтэй холбоотой өндөр орлоготой иргэд татварын нэмэгдэл төлнө гэх саналыг дэмжиж байгаагаа мөн илэрхийлсэн. Мөн ипотекийн хөнгөлөлттэй зээлийг цаашид Монгол банк хэрэгжүүлэх нь буруу гэж үзэж байгаагаа илэрхийллээ. Bank of Mongolia is trying to Монгол банкны хэрэгжүүлж байгаа. Монгол банкн дээр байдаг ипотекийн хөнгөлөлттэй зээлийн хөтөлбөрийг энэ оны эцсээр дуусгар болгож хэрэгжилтийг нь зогсоох хэрэгтэй. Импорт нэмэгдхийн хэрээр нөгөө гадаад валютын нөөц маань шавхагдаад ирж байгаа. Тэгэхээр одоо Монгол улсын валютын нөөц багасж байгаа энэ үед бол валютын нөөцөө хэмнэлхийн тулд одоо ийм арга хэмжээ авахаас бас өөр арга байхгүй. Яг л өнгөрсөн 3 жилийн хугацаанд одоо энэ чиглэлээр одоо хязгаарлах арга хэмжээ ерөөсөө аваагүй байна. За мөн үүнээс гадна олон улсын валютын сангаас шаардлагагүй төслүүдийг зогсоох шаардлагатай, эсвэл ирэмт дараа үүсгэх шаардлагатай гэдгийг онцлсан юм а. Монгол улсад ирж байгаа гадаадын иргэд албан хэргийн зорилгоор хөрөнгө оруулагч, хөдөлмөр эрхлэгч, суралцах, гэр бүлийн зорилгоор цагаачлах, шашны зорилгоор хувийн төр эрхч гэсэн визний ангилаар ирдгээ. Визний хугацаа ангилаас хамаарч 30-аас 365 хоног байдаг. Манай улсад 30 хоногоор ирж байгаа гадаадын иргэд цөөнгүй байна. Тухайлбал энэ сарын 15-наас хойш нийт 10 хоногийн хугацаанд 5000 гаруй иргэн Оросын холбооны улсаас орж иржээ. Бидний уулзаж ярилцсан зарим Оросын холбооны улсын иргэд Монголд ажиллах, мөн виз сунгах хэрэг гарвал хаана хандах хэрэгтэйгээ мэдэхгүй байна гээ. Дөрөв иргэд 30 хоног хэрхэн сунгах талаар судлааг болохоор сайн мэдэхгүй байна. 30 хоног дууссан болохоор зайлшгүй хилээр буцаж гарах хэрэгтэй. Тэгэд магадгүй элчин сайдын яамд хандах байхаа. Эсвэл өөрийн бүтээгдэхүүн үйлчилгээг сонирхох байгууллага, бизнес эрхлэгчийг олох. Тэдгээр газрууд нь танд урилга хийж өгөх байхаа. Оног дуусвал сунгаж болох байхаа. Энд хаа нэгт магадгүй элчин сайдын яамд хандах байхаа. Консул элчин сайдын яамд хандана. Гэхдээ цаашид үлдэх хэсгээ шийдээгүй л. Элчин сайдын яманд хандах байхаа, холбогдох бичиг баримт шаарддаг тийм. Бид нэр сурах эсвэл ажиллах зорилгоор ирээгүй болохоор энд байх хугацаагаа сунгах эсвэл виз сунгах боломж байхгүй. Олон улсын гэрээний дагуу визгүй ирсэн гадаадын иргэний Монгол улсад байх хугацааг нэг удаа 30 хүртэлх хоногоор сунгадаг. Виз сунгах хүсэлтэй хугацаа дуусахаас ажлын 5-аас доошгүй хоногийн өмнө цахимар болон бичлэн гаргах боломжтой гэж Монгол улсын виз олгогч оронд заасан байна. Долларын хөтөлбөртэй хамт байгаа үзэгч танд баярлалаа. Хөтөлбөрийн энэ хэсэгт олон улсад дотоодод болсон зарим онцлог үйл явдлыг гэрэл зургаар хөргий. We'll be right back.
хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа. Дэлхийн банкны 2 жил тутам явуулдаг судалгаагаараа манай урт хөршийн эдийн засгийн өсөлтийг энэ онд 2.8% та байна гэж таамаглажээ. Энэ нь дэлхийд эдийн засгаараа 2-т ордог тус улсын хувьд өнгөрсөн 30 жилийн түүхэнд анхудаа бүс нутагтаа эдийн засгийн хөгжлөөрөө сүүл татаж байгаа хэрэг юм аа. Тэгэхээр Дэлхийн банкны явуулсан судалгаагаар Хятадаас бусад Ази, Номхон далайн бүс нутгийн улс орнуудын эдийн засгийн өсөлт энэ онд сайжирсан үзүүлэлтэй гарсан байна. Тодорхойлбол Зүүн Ази, Номхон далайн бүс нутгийн хөгжиж буй орнуудын эдийн засаг энэ онд 5.3% хүрч өссөн гэж тооцоолсон байна. Энэ нь өнгөрсөн жилээс 2.6% өссөн үзүүлэлт юм. Харин бүс нутгатаа сэргэлтээр тэргүүлж байсан бүгд найрамдах Хятад ард улсын өсөлтийг энэ онд 2.8% хүрэх төлөвтэй гэж тооцоолсон нь өнгөрсөн оны 8.1% өсөлттэй харьцуулахад огцон буурсан үзүүлэлт болж байна. Мөн өнгөрсөн 30 жилийн турш бүс нутгатаа тэргүүлдэг байсан Хятадын эдийн засаг 1990 оноос хойш анхудаа Ази, Номхон далайн бүс нутгийн бусад орнуудаас хойгор чагсаж байгаа нь энэ юм. Хэдийгээр манай урт хөршийн онд эдийн засгийн өсөлтөө 5.5% төргөн гэж тооцоолж байсан ч цар тахлын эсрэг баримтулж буй чанга хатуу бодлого дээр нэмээд тус усад үүсэт бай үйл хөдлөх хөрөнгийн зах зээлийн хямралаас олж эдийн засгийн өсөлт нь хүлээлтээс 2 дахин буурахад хүрээд байна. Мөн Хятад улс Ази, Номхон далайн бүс нутгийн эдийн засгийн 86% дангаараа бүрдүүлдэг тул тус улсын эдийн засаг ийхүү буурсан нь бүс нутгийнхаа эдийн засгийн өсөлтийг хоошин чангаж байна гэж Дэлхийн банкнаас мэдээлээд байгаа юм. Өөрөөр хэлбэл Хятадыг оролцуулгүйгээр тооцоход 5.3% байсан Ази, Номхон далайн бүс нутгийн эдийн засгийн хөгжил Хятадыг оролцуулаад 3.2% болж буурсан байна. Ази, Номхон далайн бүс нутагт эдийн засгийн өсөлт дээшилсэн үзүүлэлттэй байгаа бол барууны орнуудад нөхцөл байдал эсэргээрээ байна. Тухайлбал Орос, Украиний дайнаас болж Хятад, Турк, Оросоос бусад төрхийн ихэнх улс орнуудад зээлийн хүү нэмэгдэж, инфляци үргэлжлэн олон улсын валютад ам долларын эсрэг үн цэнэ алдаж эхэлж байгаа юм. Ам долларынхаа шинхүү чангарснаар манайх шиг улс орнуудад үр төлбөрөө барагдуулахад уламж хэцүү болно гэдгийг шинжээч та харуулж байна. Парист төвтэй эдийн засгийн хамтын ажиллагаа ба хөгжлийн байгууллага өмнө нь дэлхийн эдийн засгийн өсөлтийг ирэхчл 2.8% хүрнэ гэж тооцоолж байсан. Харин энэ удаад дэлхийн эдийн засгийн өсөлтийн төсөөллөө 2.2% хүртэл бууруулсан байна. Мөн эдийн засгийн хамтын ажиллагаа ба хөгжлийн байгууллагаас дэлхийн эдийн засгийн өсөлтийг энэ жил 3% тань гэж тооцоолоод байгаа юм. Гэхдээ дэлхийн эдийн засгийн хямрал өртөн эдийн засгаараа тэргүүлдэг байсан Европын бүс нутагт хамгийн хүнд тусч байна гэдгийг тус байгууллагын ахлах эдийн засагч Альваро Сантос мэдээлсэн байна. Ерөнхийдөө эх онд Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн өсөлтийг 0.5%, Евро хэрэглэдэг орнуудын өсөлтийг 0.25%-аар буурна гэж тооцоолдог юм. Тиймээс Дэлхийн банкны ерөнхийлөгч, Дэлхийн худалдааны байгууллагын ерөнхий захирал тэргүүтэй томоохон эрх мөд Дэлхийн эдийн засгийн хавцлын дэлхийн эдийн засаг хавцлын ирмэгдэр ирээд байна гэж анхааруулад байна. Харин манай улсын хувьд Дэлхийн банк Монгол улсын эдийн засгийн 2022 оны өсөлтийн төсөлөө 2.5%-аас 2.4% болгож бууруулсан байна. Ийм буурахад манай улсын хэлхийн бомбын сандал дэлхийн эдийн засгийн өсөлт сулрах төлөв импортын хөлс шатхуун бордооны үнийн өсөлт зэрэг асуудлууд нөлөөлөд байгаа юм. Гэхдээ 2023-аас 2024 он буюу эх онд оюуд толгой төслийн гүний уурхай ашиглалт орохтой холбоотойгоор эдийн засгийн өсөлт эрчимчиж 6% хүрнэ гэж тооцолжээ. Гэсэн хэдий ч Орос, Украиний дайн болон бүгд найрамдах Хятад ард улсын тэг ковид бодлого хэдийн ирэх хугацаанд үргэлжлэх мөн өндөр хөвчлөлтэй орнуудын мөнгөний бодлогын төлөв урьдчилан тооцоолж байснаас ч илүү эрчимтэй чангарах зэрэг хүчин зүйлсээ шалтгаалan Монгол улсын төлбөрийн тэнцэл мутаж төсийн алдагдал нэмэгдэн инфляцийн дарамт эрчимчих эрсдэлтэй гэдгийг Дэлхийн банкнаас манай улсад анхааруулад байна. Монгол улс ардчлсан улс. Гэтэл хүний эрхийн мэдрэмжгүй Монгол ардын нам ард иргэдээ өөрсдийн дураар доромжилж байна гэж ардчлсан намын залуучууд үзэж байна. Тэд ерөнхий сайдад 72 цагийн хугацаатай шаардлага өгч засгийн газрыг бүрэн бүрэлдэхүүнээр огцрохыг шаардлаа. Би болгосон байна. Би нийт одоо ардсан 72 цагийн хугацаатаа бид нар шаардлагаа өгсөн. Одоо үлэн гэж байгаа юм байна, өчигдөр ул гэж байгаа юм байна. Удахгүй бид нар хошног юу болдгийг мэдэхгүй. Одоо мал амьтан болох юм уу мэдэхгүй. Иргэдтэй болов ингэж ханддаг засгийн газартаа цаашд бол Монгол улс цаашаа нэгч алхахгүй. Хүний эрхийн мэдрэмжгүй олон жил энэ коммунист нам дарлаж олон жил энэ бид нарыг хүний эрхийн мэдрэмжгүй сүултээ бүр яг үндэлэхэд дормжилж байна. Тийм учраас бид нар яг үндэлэхэд энэ 72 цагийн дотор гэж хэлж байгаа боловч өнөөдөр юм маргааш энэ хариугаа өгөхтэй. Хамгийн түрүүнд Монгол улсын кабинетийн дарга буюу Монгол улсын засгийн газрын гишүүн, засгийн газрын ерөнхий сайд Оюун Эрдэнэ та өөрөө уучлах хэрэгтэй.
Засгийн газрын гишүүд нь иргэдэд орлогын түвшнөөр нь ялхаж, яам нь иргэдэд хийдэг ажлаар нь доромжилсон видео цацаж байгаа нь засгийн газрын байр суурь гэж харагдаж байна гэсэн юм а. Тиймээс үндсэн хууль зөрчсөн засгийн газар огцрох ёстой гэж ардчилсан намын залуус үзэж байгаа юм а. Уул гэдэг үгийг оюун эрдэнэ өөрөө тэнцвэр хэрэгжүүлсэн төрчний юм авч игэ гэж кабинет дотроо ярьсан байгаа. Эрчим хүчний хэрэгцээг хангахын тулд Монгол улсад шинэ станцууд барих шаардлагатай. 5 дугаар цахилгаан станц гэх мэт олон цахилгаан станцуудын төслүүд хөрөнгө оруулалт байхгүйгээс өнөөдөр хүртэл гацаад байна. Хэрвээ эдгээр төслүүдэд хөдөлгөж эхлэхгүй бол ирээдүйд эрчим хүчгүй болох эрсдэлтэй гэдгийг мэрэгчлэнүүд хэлж байна. Эрчим хүчний доголдуулыг арилгахын тулд цахилгаан станцуудаа өргөтгөн шинжилгээс гадна шинэ хөөсрийг яаралтай барих хэрэгтэйг салбарын инженерүүд хэлдэг. Өнгөрсөн хугацаанд 5 дугаар цахилгаан станц, Багнуурын цахилгаан станц, Эрдэнэ бүрэн Игийн голын усан цахилгаан станцыг ашиглалтанд оруулна гэд олон жил гацаасан. Одоо хүртэл дээрх станцуудыг барих ажил эхлэх байна. Хувьчлалын маань маш олон компаниуд лиценз тусгаарлалт авсан боловч тэрэн дээр хөрөнгө осгож чадахгүй, төслөө хэрэгжүүлж чадахгүй. Энийг засгийн газар хүлээгээд суугаад байвал эргээд эрчим хүчний хөмсөлтөд орох юм шитэнд орчлоо шүү. Тэгэхээр энэ дээр өөрөө төр өөрөө цаг алдахгүй 5-7 Эрдэнэ бүр ингээ тодорхой төслүүдийг төр өөрийнхөө одоо нөөц боломжоор хөрөнгө оруулалтаар одоо хэрэгжүүлэх шаардлагатай байна. Энэ төслүүд одоо хүндрэл үүсэж байгаа асуудал бий. Гэхдээ энийг хэрэгжүүлэхийн төлөө л ажиллаж байна. 4 жил бол байдал бол нэлээд хүнд байх нэ зүйл зовлосоо. Тэгэхээр энийг одоо байдлаас авахын тулд бол хамгийн түрүү анхаарах хэмжээ бол түрүү ярьсан 27-ын захилаа станцтай 200 мегаватт цагийн хойто 2023 оны намар одоо ашиглалтанд оруулах хэрэгтэй. Дараа нь бол одоо 3 дугаар цахилгаан станц дээр 300 мегаваттын өргөтөл хийх хэрэгтэй. Тэр өргөтлийн ажлыг одоо бас хуцаа алдах мөнөөс оруулах юм шаардлагатай байна. За тэгээд дээр нь одоо Игийн голын усан цахилгаан станц байна тий. За энэ талаар бол одоо ингээд ерөнхий сайдын төвшөнд хөрөлдөлтүүд үүсэж штэ. Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцыг ашиглалтанд оруулах хэрэгтэй. Заашид харанхуу хөлдөө нийслэлийг бий болгохгүй тулд эрчим хүчний тарифыг нэмэх шаардлагатай гэж үзэж байна. Ингэж байж өнгөрсөн хугацаанд алдсан 150 гаруй тэрбум төгрөгийг нөхөх, шинээр станц барих ажил урагшлах болон одоо байгаа станцуудынхаа өргөтгөл хийх боломжтой гэж салбарын мэрэгчлэнүүд үзэж байгаа юм а. 19 оноос бол эрчим хүчний тариф бол нэмэгдээгүй байгаа. Тэгэхээр энэ эрчим хүчний хуучирсан тоноглолын засварчилгээг хийх, үлийн бэлтгэл ажлыг хангах, за цаашлаад бол эрчим хүчний салбарт шинэ хөрөнгө оруулалтыг татахад эрчим хүчний үн тариф бол зайлшгүй хөдөлгөх шаардлага бол байгаа. Өнөөдөр эрчим хүчний шилжилт олон улсын чуулган болж салбарын ирээдүйг хандлага болон одоогийн асуудлуудаа ярилцлаа. Талаар хөтөлбөр танд студиэс шуурд хүрч байна. Урчин зүүн баян өртөөнөөс ханг мандал чиглэлд явж байсан гал тэрэг замаасаа гарч осолцсон байна. Тодорхойлбол Дорногов аймгийн Улаанбаатар сумын нутагт ачаа хүрэхээр явж байсан Mongolian Translogistics компани вагон замаасаа гарч унжээ. Дотор нь 3 хүн явж байсан бөгөөд биеийн байдал хэвин гэж мэдээллээ. Ослын шалтгааныг урдчилсан байдлаар тотооход хурд тэтрүүлсэн мөн вагоны машинист нь согтуу байсан гэж мэдээлэл ирсэн байна. Энэ талаар зам тээврийн хөгжлийн сайд Бямб цогт мэдээлэлдээ төрийн болон хувийн хөвшлийн олон төмөрт замыг нэгдсэн удирдлагаар хангахгүй бол дэг журам хариуцлагын тогтолцоо алдагдсан байна гэж сануулсан байна. За дараагийн мэдээг хүргэе. Иргэдэд төдийгүй мэдээллийг ил тод болгох үүрэгтэй сэтгүүлчдэд хэрэгтэй мэдээлэл төрийн байгууллагаас авахд хүндрэлтэй байдаг. Өөрөөр хэлбэл мэдээллийн ил тод байдал Монгол улсад маш хангалтгүй шат шатныхан хилдэг. Үүнийг шийдвэрлэхийн тулд мэдээллийн ил тод байдлын тухай хуулийг 5 сарын өмнөөс хэрэгжүүлж эхэлсэн. Гэвч мөн л хэрэгжилт хангалтгүй байгаа юм байна. Өөрөөр хэлбэл иргэдийн мэдээлэл авах байдал ердөө 44% та байна. Цогц хөгжлийн үндэсний төв мэдээллийн ил тод байлгах асуудлыг шийдэх эхний алхам нь парламентын гишүүдийн эрт саналыг ил болгохоо гэж үзсэн байна. Энэ ч зорилгоор улсын хурлын гишүүдийг хуралдаа суусан байдал өргөн барьсан болон санал өгсөн хуулийн төслүүдийн мэдээллийг нийтэд ил болгох вэбсайт ажиллуулж эхэлжээ. Гэвч энэ мэдээллийг үнэн бодитоор авахын тулд тэд улсын хурлын тамгын газарлаг 4 удаа хүсэлт өгч дахин 2 удаа өргөдөл гаргасан ч одоо хүртэл ямар ч хариу аваагүй байна. Таныг төлөөлж байгаа гишүүн хуулийн төсөлд ямар санал өгж ийнө гэдэг бид өнөөдөр хүртэл ил тод мэдэж чадахгүй байна. Өөрөөр хэлбэл жишээлбэл хөдөлмөрийн тухай хууль батлагдлаа гэж бодоход намайг төлөөлж байгаа улсын хурлын гишүүд хэрэг дэмцсэн юм уу, татгалцсан юм уу, оролцоогүй юм уу гэдэг нь бид одоо хүртэл ингэж нэлээд их сурвалжаас мэдэх боломжгүй байдаг.
камертай годамд гэмт хэрэг баг гардагтай адилхан яг энэ мэдээлэл нээлттэй иргэдний хандаг төрсөлт бол хулгай, лоувер, авилга бол баг байдгаал гэдэгтэй адилхан. Тэгэхээр иргэд өөртөө оролцож байгаа гэдэг үсрэглийг тасралт өг хянах боломжийг өрдүүлж байна. Тэгэхээр хаана мэдээллийг нуугаад байна? Ер нь тэнд бол асуудал байна гэж бид нар баг шууд өгнж бол. Нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль хэрэгжиж эхлээд ч энэ асуудал шийдэгцэнгүй. Club International-ийн хийсэн судалгаагаар энэ хуулийн хэрэгжилт маш хангалтгүй гэсэн үнэлгээтэй гарсан байна. Жишээ нь хуулинд нийт 600 орчим мэдээлэл ил тод байх ёстой гэж заасан. Гэтэл өнөөдөр 40 гаруй хувь нээлттэй болсон. Иргэд энэ мэдээллүүдийг авах хүсэлт гаргасан ч ихэнх тохиолдолд хариу өгөөгүй гээд олон хүчин зүйлс хамаарч хуулийн хэрэгжилт 44.3%-тэй гарсан байна. Гол буруутан бол мэдээлэл хариуцагч. Ямар байгууллага гэхээр төрийн байгууллагууд орж байгаа. Улс төрийн нам орж байгаа. Улсны олон төрлийн байдлаас орж байгаа. За тэгээд төрийн чиглэлийн хуулийн гэрээгээр гэрээний үснээ гүйцэтгэж байгаа төрөмс байгууллагаас орно. Өмнө төрийн өмчт ажихуйн нэгж удаа нэг энэ таван төрлийн байгууллагууд хуулийг хэрэгжүүлэх үүрэгтэй. Энэ байгууллагууд л ажиллая хэвгүй. Төрийн болон хувийн байгууллагуудаас иргэд мэдээлэл авахдаа шалтгаанаач тооцох албагүй юм. Гэвч төрийн албан хаагч болон иргэдийн энэ тухай хуулийн мэдлэг нь өөрөө 29% гарсан тул хууль зөрчил хэрхэн хариуцлах хуулийг талаарч ойлголт байхгүй байна гэсэн үг. Хэрв нээлттэй мэдээлэх ёстой мэдээллүүдийг өгөхгүй бол зөрчлийн тухай хууль эрүүгийн хөдөлмөрийн тухай хуулиудаар зохицуулагдах ёстой. Үүнээс хуулийн хэрэгжилтэд хяналт тавих хариуцлах хүлээлгэх нөгөө талаас засгийн газар иргэд болон төрийн байгууллагуудтай энэ тухай мэдээллийг түгээх ажиллагаа маш муу хийж байна гэж оролцогчид дүгнэж байна. Мэдээллийн технологийн дараагийн цахиурын хөндөй болох зорилгоор Казахстан улс технологийн том парк байгуулжээ. Дэлхийн улс орнууд технологиор өрсөлдөж буй энэ үед нэг улсаас хараат бус бие даасан улс болох зорилго Казахстан байна. Тиймдээж цахим Казахстан хөтөлбөр хэрэгжүүлж түүний нэг хэсэг Астана хаб технологийн паркийг байгуулжээ. Өнгөрсөн 2021 оны байдлаар Казахстан улс дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 3% дүүх буюу 2.3 тэрбум амрикт долларыг харилцаа холбоо технологийн салбараас олсон байна. Хэдийгээр энэ нь дэлхийн том Apple-уд буюу Microsoft, Amazon зэрэгтэй харьцуулахад бага мөнгө боловч Казахстан улс үүнээс том амбицтайгаар технологийн салбарт хүл тавьж байна гэж хэлж байна. Өөрөөр хэлэх юм бол дараагийн цахиурын хөндийг Казахстан улсын төв Астанад байгуулна гэдэг Астана хабыг би болгоч. Астана хаб яг л ирээдүйд ирсэн юм шиг мэдрэмжийг төрүүлж байна. Астана хаб олон улсын технологийн паркийг Казахстанны цахим хөгжил инноваци яам нийслэл Астана хоттой өнгөрсөн 2018 онд байгуулсан. 22,000 метр квадратыг хамрах Астана хаб боловсрол бизнес бүс нутгийн хөгжлийн хөтөлбөр гэсэн үндсэн 3 чиглэлд үйл ажиллагаагаа явуулдаг. Тухайлбал бизнес хөтөлбөрийн хурдсуурт 500 гаруй стартап компани олон улсаас цуглаж хамрагдаж байна. Астана хаб бол Төв Азиад хамгийн том IT стартап технологийн паркийн нэг гэж тооцогддог. Бидний хурдасгуур, инкубатор хөтөлбөрүүдээр 1500 гаруй стартап төрсэн. Тэднийг экспоненциал аргаар өсөж хөгжөхт нь туслах зорилготой ажилладаг. Удахгүй бид Digital Bridge форумыг зохион байгуулах гэж байгаа. Энэ чуулган нь Казахстанда томоохон чуулгануудтай ордог бөгөөд жил болгон зохион байгуулагддаг. Бид энэ жил 15,000 хүсэлт хүлээ авсан учраас маш олон хүн цугларна гэж бодож байна. Энд венчур хөрөнгө оруулагчдаас гадна Монгол, Азербайджан, Турк гэх мэт улсуудын технологийн паркийн төлөөллөд ирнэ. Тиймээс энэ жилийн чуулган сонирхолтой, үр дүнтэй болно гэдэгт итгэлтэй байна. Астана хабын хурдсуур хөтөлбөрт 3 сарын турш амжилттай оролцож шилдэг 3 компани нэгээр шалгарсан Монгол компани бол FiberCloud. Үүлэн технологиг хөгжүүлэгч тус компани Казахстанны ерөнхийлөгчид төслөө танилцуулах хэмжээнд хүртэл олон саад бэрхшээлийг тулсан байна. Эхний баачин буюу одоо яг бидрийн байгаа хэсэг бол яг энэ 15 компани байгаа. Энэ өнгнүүд нь ямар ч төв гэхээр улаан нь бол үндсэндээ танай компани зорилттой бол хүрэхгүй гэсэн одоо дүнгэс үг л да. Шар нь бол хүрч магадгүй, ногоон нь бол зорилттой хүрэх боломж байна гэсэн үг. Тэгээд манай үд чинь эхлээд бол улаан оноотой ямар ч зорилго одоо найдлага байхгүй байх гэсэн үг. Тэгээд дараагийн 7 хоногос 4 оноотой явж яснаа буцаад 2 оноотой болоо. Тэгээд сүүлийн 7 хоногт 5 оноотой ногоон болоод дуусчихаг гэсэн үг. Тэгээд энэ дээр ингээ анзаарах юм бол 5 ушуутай 3 баг байгаа. Энэ 5 ушуу нь ямар ч төв гэхэлэр зорьсон зорилтоо давуулан биелүүлсэн гэсэн үг. Тэгээд бидний хувьд бол яг энд ирээд үндсэндээ жилийн хугацаанд ч үгүй магадгүй ирээдүйд хичнээн удаан ойлгох байсан хугацааг 3 сард бол ойлгосонд бол их баяртай л байгаа л да.
Астана хабын хурдсуур хөтөлбөрт хамрагдаж байгаа компаниуд татварын хөнгөлөлттэй нөхцөлд үйл ажиллагаагаа явуулах боломжтой. Тухайлбал нэмэгц зүртгийн албан татвар, импортын татвар, нийгмийн даатгалын шимтгэл зэрэг 5 төрлийн татвар хураамжийг тэгэлдэг. Харин ашгийн татвараа эхний 3 жилийн турш 5% бүртэл бууруулад түүнээс хойш тэгэлдэг байна. Энэ бүх хөнгөлтийг бизнесээ эхлүүлж байгаа бүх стартапуудад эхний 5 жил үзүүлдэг байна. Онцлог үйл явдал таны мэдэх хэрэгтэй мэдээллийг багцлан хүргэдэг 7 гаруй хөтөлбөртэй хамт байсанд баярлалаа. Маргааш энэ цагт эргэж тулцъя.